За хүүхдийн хөгжлийг дэмжих, хүүхдийн төлөө бас бүтээн байгуулсан зориулсан юм сантаа болж байгаа дэмжиж байгаа, бүгд дэмжиж байгаа хаа. Энэ дунд сая жаргалмаа гүшин гаргасан унсан саналтай холбогдуулж нэг тодорхой санал хэлье. Ерөнхийдөө дэмжиж байгаа. А засгийн газрын өргөн барьсан төслүүдээр бол төв дэлхийн соёл урлагийн болон спортын уралдаан тэмцээнд амжилт гаргасан хүүхдийг шагнаж урамшуулах гэж байгаа. Энэ төв дэлхийн соёл урлагийн болон спортын уралдаан тэмцээнд оролцох гэж одоо оролцох шагнал оролцох гэж маш их зардал гаргадаг, бэлтгэл хийдэг, зардлууд гаргадаг. За оролцоод амжилт гаргасныхаа дараа тэр болгон бас амжилт гарахгүй асуудал байна. А тэгэхээр энэ жоохон хязгаарлагдвал болчиход байгаа юм л да. А жаргалмаа гүшүүний гаргасан саналаар явахаар бас хэтэрхий өргөн болчих гээд байна. За олон улс төв дэлхийн соёл урлаг спортын уралдаан тэмцээн наадамд оролцох бэлтгэл хангаж байгаа гэж байна. А тэгэхээр нийт улсын хэмжээнд 11500 орчим хөгжлийн бэрхшээлтэй хүүхд байгаа. Энэ 11500 хүүхд нь тав бүгдээрээ одоо бэлтгэл ханганаа, зардал гэх юм бол энэ улсын төсөв сан мандах удаахгүй юу. А түүний оронд одоо тэр оролцох болцол хангасан тий хөгжлийн бэрхшээлтэй хүүхд дэмжлэг үзүүлэх гэвэл тодорхой шалгуур шаардлага хангасан энэ хүүхдүүдийн бэлтгэл болон одоо тэмцээн уралдаанд оролцох зардлын энэ сангаас гаргая гэх юм бол харьцангуй одоо бас боломжийн болоод явчих болов. А ер нь бол хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд дэмжих тал дээр анхаарах ёстой. Бид бүгдээр л үр хүүхдтэй бүгдээр л одоо үр хүүхд маань ирүүл инх сарвал өсөөсөө боож өсө гэж хүсдэг. Амьдралын биш одоо гай завлонгоор хөгжлийн бэрхшээлтэй болж төрдөг. Насан туршдаа тэр хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийг өсгөх гэж хүмүүжүүлэх гэж аав ээж нь зовдөг. Тэр хүүхч гэсэн насан туршдаа бас л одоо амьдралын бэрхшээлтэй асуудалтай байдаг. Тийм болохоор бид нас хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд анхаарах ёстой баха. Анхаарахтаа харин бас тодорхой хэмжээнд одоо тий уралдаанд оролцоод ирснийхэн дараа шагнаж урамшуулах биш, уралдаанд оролцох болцол хангасан хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийнхээ тэр бэлтгэл хангах, уралдаан тэмцээнд оролцох зардал урамшуулал гаргах энэ одоо төсөв мөнгийг бас энэ сангаасаа зарцуулж явах байдлаар шийдэх нь зөв болоо. Жаргалмаа гүшүүний саналыг ийм байдлаар бид нэцээ хилцүүлэл аваад явчихаа, энийг бас дэмжиж өгөөч гэж өгч хүсье.